Шүү дээ, биш үү? Би жоохон чоодсон юм аа. Сайн байцгаана уу, манайхаа, би өөр арай дагдлаад байна. Миний бичлэгийн тавтай морил. Тэгээд өнөөдөр нүүрээ будъя гэж бодож байна заяа. Хов базангаа нүүрээ будъя гэж бодож байна заяа. Яг одоо л би зүгээр будсан мал өдөр тутмын будалтаа хийцэн байгаа. Хөөе, би дээгүүр юм өмсөдөх үү? Миний цам цаана. Нөгөө гэрте байгаа учраас нэг юм сүртэй байнга хувцас мувцастай гэж болохгүй шүү дээ манайхан тий. Томми мейкап хийхээр шийдлээ. Томми мейкап мэднэ зү. Ер нь бол энэ шүү дээ манайхаа. Харж байна уу? За, нэг хэцүү юм байна заяа. Тэр нь болохоор юу? Надад ч нөгөө чоолох байхгүй. Тэр нь жоохон хэцүү байна. Ой, энэ ямар лайтаар нохой вэ? Нэгт тэр заяа надаа чоолох байхгүй. Чоолохоо яаж зохицуулах вэ гэх юм мэдэхгүй байна. Би ер нь нүүрээ будах шаардлага байна уу? YouTube-ийн манай анхны бичлэг. Ер нь л аймар удаан бодсон заяа. YouTube-ийн бичлэгээ юу гэж эхлүүлэх үү? Тэ. Яа, ингээд юу гэж эхлүүлэх үү гэж аймар их бодсон. Тэгэл би зүгээр бас дахиад бодож байгаа хгүй. Зүгээр ингээд бодож сууж байхад зүгээр хийчихье гээд. Тэгээ ингээд эхлүүлсэн чинь зүгээр хийх юм олдоггүй нас. Ер нь бол эндээ ингээд зургийг гаргаад тавьчлаа заяа. Тэгээд би нэг хуурамчаар чоолохтой болох арга харсан заяа. Би угаасаа энийг аль дээрээс л хэш будна гэж бодож байсан юм. Ингэж аваад тэгээ ингэж гавчаад ингэж урагшаа нь ингэдэм билий. Тэг ингэж чоолохгүй юм билий манайхаа ингэж. Ярьж исэн болдог гэсэн болд юм байли шүү манайхаа, надад итгээрэй. Ингэж мингээ тий ингэж мингэдэг ч юм уу. Оо, ингэвэл баг болчих юм шүү. За, ямар ч нүүрээ будаж эхэлцгээе. Аймар цагаан харагдаж байна заяа. Одоо би чи бор хүн шүү дээ. Өчигдөр нөгөө CTS үзэж байгаад тэр нөгөө Predator илүү бидэн дунд гэдэг нэг одоо юун дээр нэг юм нэвтрүүлэг шиг юм хийсэн байсан та. Predator юу юм уу гэд насан туршаагүй гэд нэг тийм байсан байсан да. Тэрийг би үзээд тэ би шууд ингээд нөгөө YouTube хаяг руу гүйгээд очт юм аа тий. А, гүйгээд очин тэгш тий. YouTube хаяг руу ингээд орсон чинь тэрнээс хойш дахиж тийм хийгээгүй ч яагаад больсон юм бол хүмүүс хангалттай үзэж өгөхгүй байсан байх та. Би бүр тэрийг үргэлжлээсэй гэж аймар их бодсон заа. Тэгээд би уул нь тэр тий аймар шижигэн шижигэн тэр одоо педоф яа одоо байж да. Одоо би чинь энэ чинь YouTube дээр орох бичлэг шүү дээ. Тэнгүүд би одоо хамаа намаагүй ярьж болохгүй л та, одоо юун дээр байдаг шигээ. TikTok, Instagram дээр reel хийдэг шиг. YouTube чи айгүй аймар жоохон юм бандчих гээд байдаг үстэй. Үгүй лүү. За, нүүрээ ер нь бол сайхан цагааруулаад өгцгөөе. Юу дуугараад? Оо, хулгайч чи энэ дуугараад байгаа юм. Хүмүүс намайг аймар их ингээд YouTube эхлүүлээч чи, YouTube эхлүүлэл алга хаа гэдэгт ингээд гошгороод эхлүүлж байгаа байхгүй би. За, одоо ингээд цагаанаар кремсийнхаа дараа тэр чигт нь сайхан powder-доод өгье заяа зад. Энэ бараг edit-лсээр адил нэг үсрээл нэг 10 минут юм шиг болох хад. Гэтэ би ингээд vlog аймар хийдэг гэсэн. Би аймар vlog хийдэг гэсэн за. Одоо ингээд надад нэг юм Instagram-ийн private нэг юм аккаунт байдаг заяа. Тэгээд одоо яг тэрэн дээр би юм хийхээ больчихлоо. Тэрэн дээр маань тэрэн дээрээ би vlог хийдэг гэсэн байхгүй. Бүр аймар vlog хийдэг гэсэн заяа. Бүр ингээд тэрийг минь үсрээл нэг 2 2 3 хүн үзэж байгаа байхгүй. 2 3 хүн л үзээл ингээд like дарж байгаа. Тэгээд тэр хөдөө хүмүүс нь тэр 2 3 хүмүүс нь ядаж бүтэн ч үзчихгүй за. Тийм байхад л би бүр аймар vlog хийдэг гэсэн. Бүр тэгээ ингээд аймар edit-элж мэдэлтэй заяа. Аймар дуртай. Ер нь бол яг үнэнийг хэлэхэд би ингээд YouTube хаягтай болмоор байна гэж мөрөөдөөд одоо бодоод YouTube дээр бичлэг хийдэг болмоор байна гэж бодоод би 4 5 жил болж байна уу? 5 жил болж байгаа юм. Гэтэ би яг 5 жилийн өмнө YouTube эхлүүлсэн байсан бол одоо би яг ямар ах бол? Өөр ах болов уу? За, ингэж бодоо явах тий. Одоо өнгөрсөндөө амьдрах хүслээ зүгээр. За, энэ бол суураа ингэж тавиад өглөө штэ. Нэг сүртэй тэнцсэн юм алга. Нүдээ нэг аймар тэнтэхгүй мэн заяа. Зүгээр л юм жоохон юм нэг бор ягаанаар хальт тэнэд үгүй. Тэгээ хамраа аймар өндөрлөө харагдаж байна. Хамраа аймар өндөрлөө. Би бүр тэгтээ нэрээсээ бүр энэ YouTube бичлэгийг юу ч бодохгүй эхлүүлснээс нь тий. Тэгээд бичлэгийг эхлүүлснийхаа дараа одоо яах вэ гэж суучдаг. Контур аваад урагшаанаас сэтлээд өгөх юм байна. Нүдээ. Нүдлийнхээ урд талд ингээ бараан тэн тавиад өгье. Тэгээд төгсгөлд нь бас бараан тэн байх юм байна. Голдоо цагаан. Гоё камертай олчвол тэгээ гоё бичлэг хийх хөө. Тэгээ гоё камергүй байсан ч би гоё бичлэг хийх үү гэснээс. Хүүе, энэ Томми мейкап чинь ингээд нүдээ сэтлэнгүүт би нэг айгүй аймшиг авгай шиг харагдаад штэ. Өөрөө аймар урт нүдтэй болохоор энэ дээр ингээд нүдээ сэтэлсэн байгаа байхгүй юу? Тэгээ сормуусаа төгсгөл хэсгийг будах юм байна. Доод хэсэгтээ сормуус зурах юм байна за юу. Йоо, би сормуус наах л юм байна л даа. Үсээ янзлах юм байна би ч бас. Одоо сормуус зураад төгсгөе. Үгүй, энэ доод талын сормуус би яг нэг аймар уйлчихсан юм шиг л харагдаж байна. Яах вэ? Надад ийм сормуус байна. Нүдээ будчихлаа за юу. Ер нь бол нүдэн дээр нь аймар анхаарал төвлөрч ийн л гэж би бол бодож байна. Ерөөсөө гоё харагдахгүй. Тэгээд энэ сормуусыг наацгаая. Би хямсаагаа олдоггүй. Йоо, одоо хямсаагүй энэ сормуус чинь наана гэж алаан болно шүү дээ. Яана. Үгүй, сормуус цав байхгүй юм уу? Юу хуцаад байгаа юм бэ? Би нээрээ нэг мик авсан, тэр бүр аймар сонин зөө. Би ингээд нэг мик авсан байхгүй юу? Бичлэгэндээ зориулж. Тэгээд л яг аймар шалгаж үзээд л авсан юм. Зүгээрээс ахгүй аймар гоё сонсогдож байсан яг тэр шалгахад. Тэгээд л яг бичлэг хийгээл микээ шалгаж байхгүй бүр юу вэ? Тэр бол зүгээр л хог байсан за юу. Гэхдээ тэрийг ашиглаж нэг бичлэг хийнэ. Инээдтэй бичлэг. Яана, би буруу наацсан уу? Юу ч болоо да. Би ер нь юу би ер нь юу гэдэг нэ. Йоо. Гэхдээ миний амьдралаар reality show хийвэл жинхнээсээ би хүү одоо Ким Кардашьян чааш болсон байгаа түүх. Нээрээ. Энэ бол үнэн гэж. Юу ч болоод идэм бурхан минь ёо. Бүр ингээд аймар адал явдалтай амьдарч би нээрээ. Бүр ингээд 50 өдөр гэж байхгүй за бурхан минь. Би бүр яг аймар эргүү хулгайч харагдаж байна төхөө ерөөсөө гоё харагдахгүй. Яа. За тэгээд энд юм хаана юм бэ? Энэ дээр ингэт юм байна. Энэ дээр ч юм. Энэ дээрээ зурчих тий. Айгүй том харагдаж байна. Би ч бүр будаж байгаа юм шүү. За араас нь үсгэж бас нэг аймар юм байна ёо. Би үс мөсөн дээр ерөөсөө эндүү хүргэмээргүй байгаа байхгүй юу? Үсээ ер нь шулуун болгон дээрээс нь би чи чолктой болох гээд байгаа шүү дээ. Oh my god. Багсаа яачва. Йоо, миний сормуусууд ингэнгүүт хоорондоо наалтаад байна. За үсээ эндүүдэцгээе. Одоо чи ерөөсөө шулуун эндүүдэх гээд байгаа шүү дээ. Тийм үү? Би нээрээ 10 жил байхдаа би 10 жил байхдаа үсээ аймар юм шулуун эндүүддэг. Аймар юм шулуун үсэнд бүр үнэхээр донтцсон за. Уус нэг өөр аймар хөвсгөр арзгар үстэй болохоор аймар ингээд үсээ шулуун болгохыг хүсдэг. Тэгээд үсээ үхтэл нь эндүүддэг за юу. Тэгээд ээж бүр болиоч болиоч гэл. Тэгээд ээжээр баахан шулуун хийлгэснийхаа дараа гэнэт буржгар болгомоор санагдав. Тэгээд дахиад тэнэг юм шиг үсээ баахан буржгараар эндүүдээд үсээ ингэж шулуунаар эндүүдэг ямар эвгүй юм бэ? Энийг шулуун болохгүй юм шиг санагдаад байх юм. Үсээ шулуун болцсон байсан юм миний үс. Ой. Үгүй, ингэж шулуун болгоод болгоод манайхан ийм байгаад байх юм яах вэ? За өнгөрсөн. Одоо чоологтой болохын тулд ингэнэ гэсэн за юу. Одоо энэ урд талын энэ үсээ авна. Ингэж аваад резинээр бооно. Тэгээ арагш нь боочно. Йоо, би үсээ ингэж резинээр боох аймар дургүй балиар шижигэн зулгаадаг за. Тэгээ боосон үсээ урагш нь олгоно. Энэ нэг л нүгэл бүтгэл харагдаад байна дээ. Ингээд ёо, ямар зовлонтой бэ. Энийг ингээд урд талдаа паддаад пад пад па паддаад пад нэвдикээр ингээд гавчин за юу. Во, ингэж чоологтой. Энэ яг хаанахын ямар аймар гулх жамуух чоолохгүй юу вэ? Нөгөө нэг гулхитуулсан байж дээ гэдэг шиг. За инээж болохгүй, инээж болохгүй. Энийхээр одоо нулимс гоожид хамаг будгаа урсгаа хийчихсэн. Энэ тий ямар сонин чоологтой болчихвоо. Жоохон доошлуулах уу? Энийг ингээ хажуу тийш болго. Жоохон доошлуулчих уу? Жинхнээс нөгөө гулхитуулсан байж дээ гэдэг л чоологтой болчлоо доо ёо. За энийг одоо эндүүдэд янзлах гээд үзье за юу. Энэ юу? Болоод байгаа юм уу? Арай өтгөн чоолог тавьсан уу би? Надад ингээ чоолог зохидоггүй байхгүй юу угаасаа. Тэгээд л би одоо ингээ лайм бичлэг хийсэн чинь хүмүүс вау, чоологтой болчихсон юм. Оо, энэ ямар лайтай хар нохой вэ? Ёо, ямар ядаргаатай юм бэ? Ингэх юм уу? Өөшлтэй. Яг болж байхад чинь тэгээд л намайг бүр аймар ваа, чоологтой болчихсон юм уу гэл байж байхад нь би үгүй ээ гэл гараад иршид би одоо. Энэ яг юу л вэ?. Болоод ч байгаа юм шиг болохгүй ч байгаа юм шиг ямар ядаргаатай юм бэ? Үсээ хайчилсан юм уу? Ядаргаатай те, нэг юм нэг дүрд орох болгондоо л үсээ хайчилдаг. Тэгээ надад даруулга байхгүй, энэнгээр буучих за юу. Энэ миний чоолхтой арай биш ээ. Энэ юу вэ? Энэ яг ээжи би ерөөсөө айгүй аймшигтай. Одоо энийг ингээд дагаад дараад ингээд буучих юм за юу. Энэ штэ арай биш ээ. Энэ бүр арай биш ээ. Юу вэ энэ яг хэнийг доромжлоод байгаа юм гэхээр л харагдчих. Яа. Йоо ёо. Яа. Ингэж заваардаг байхгүй энэ. Ингэвэл бараг болчих юм шүү. Ингээд нэг жамуухын чоолхтой. Энэ ямар одоо яа, энэ хэнийг доромжлоод байгаа вэ? Намайг л доромжилж байна л даа. Намайг доромжилж байгаа байхгүй юу? Яах юм? Би нэр яах ч болдгоо. Надаа угаасаа ингэж чоолох зогтох юм мэдээд байгаа болохоор би яах гэж юу энийг будъя гэж бодвоо. Аятайхан чоолох зогтогд нь царайтай юм шиг юм доо. Хаа саяны нэг зулгаад юм аа шээж. Ингээд захт надаа ийм нэг дийлэх хавчааны юм аймар бага идэг болохоор аймар ингээд олон байсан бол бараг болгочихгүй юу? Би аймар тэнэг харагдаж байна хүү ёо. Яа, энд бас юу ороод л зулгаагаад байгаа юм бэ? Яа. Энэ штэ юу хэнийг доромжлоод байгаа. Би бүр аймар тэнэг харагдаж байна. Хүү би бүр шал өөр юм шиг харагдаж байна хүү. Oh my God. Би ерөөсөө өөр шиг харагдахгүй байна. Энэ нэг чоолхны учрыг олчвол аймар гоё яагаад байгаа байхгүй. Нэгэн шатаага эцэг юм нэг чин чоолхтой юм. Oh my God, би бүр шал өөр юм шиг харагдаж байна. Ямар ч байсан миний бичлэг үзсэнд баярлалаа. Баяртай манайхаа. Йоо. Bye bye. Баяртай, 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 баяртай. With a banger, with a banger. You're an open up to me.